Хүмүүстээ Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 8-р сарын 30-ны өдөр улсын хурлд Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн 5 хуулийн төсөл Монгол Улсын хурлын 3 тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэрэгжих хэлцүүлгийг төсвийн байнгын ороо 2024 оны 10-р сарын 24-ний өдрийн хурлаанаараа явууллаа. Хууль санаачлагчаас эрчим хүч, дээд бүтэц, аж үйлдвэржилтийн төслүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай санхүүжилтийн их үүсвэрийг бий болгож, төсөв хооронд үе шаттай оновчтой зохицуулалт хийх, импортыг орлох экспортыг дэмжсэн татварын бодлогыг хэрэгжүүлэх, мөн засгийн газрын дотоод үнэт цаасны анхдагч зах зээлд дэх арилжаанд оролцогчдын эрэлтийг нэмэгдүүлэх, хоёр дахь зах зээлд үнэт цаасны арилжааг эхлүүлэх, төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдийн засаглалыг сайжруулж, олон улсын жишгт нийцүүлэх, нийслэл Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж, бүс орон нутгийн хөгжлийг дэмжих, ургамал хамгаалалтын тухай хууль батлагдсантай холбогдуулан төрийн захиргааны байгууллагын тогтолцоо үтсийн ерөнхий бүтэцэд зохих өөрчлөлт оруулах зэрэг зорилгын хүрээнд холбогдох хууль тогтоомжийн төслүүдийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх хууль тогтоолын төслүүдийг хэлцэх үед улсын хурлын гишүүнгээ тэмүүлэн засгийн газраас гаргах дотоод гадаад бондын хэмжээ зориулалтын талаар Улсын хурлын гишүүнзээ мэд сайхан бүртгүүл бүсэд бүртгэлтэй харьяалалгүй иргэн хуулийн этгээд аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тусгагдсан хөнгөлөлтөнд хамрагдах хэсэг талаар Улсын хурлын гишүүндээ Цогтуубаатар төрийн банкны үйл ажиллагаанд ногоон хөгжлийг дэмжих тусгайлсан чиглүүргийг нэмэгдүүлж байгаа нь хэр оромжтой хэсэг талаар Улсын хурлын гишүүнжээ Батчаргал боловсруулах үйлдвэрийн үндсэн хөрөнгөөр бүртгэгдсэн дотоодын үйлдвэрлээс хангах боломжгүй барилгын материал тоног төхөөрөмжийг гайлын татвараас бүрэн чөлөөлж байгаа нь үндэсний үйлдвэрүүдийн үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлж болзошгүй талаар санал хэлж бүсчилсэн хөгжлийн бүтээн байгуулалтыг татварын бодлогоор хэрхэн дэмжих талаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн улсын хурлын гишүүн бэ заяа бол аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусгагдсан татварын хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамрагдах аж ахуйн нэгжийн тоо болон дээрх татварын хөнгөлөлт чөлөөлөлтийн хөрөнгөөр хийгдэх бүтээн байгуулалтын энэ ажлыг тооцсон эсэх төрийн захиргааны байгууллагын бүтцэд өөрчлөлт оруулан ургам хамгаалын газар байгуулах нь хэр үр дүнтэй эсэх талаар улсын хурлын гишүүн бэ төвшин үндэсний баялагын сангийн хөрөнгийн хуримтлалын дүн нийгмийн даатгалын сан болон эрүүл мэндийн даатгалын сангийн ордог зардлагын талаар улсын хурлын гишүүнжээ Ганбаатар үндэсний баялагын санд ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрөөс төвлөрүүлэх орлогын хувь хэмжээг өөрчилсөн шалтгаан төр хувийвчлийн түншлэлийн тухай хуулийн хэрэгжилтийг төсвийн бодлоготой хэрхэн уялдуулж байгаа талаар улсын хурлын гишүүн бэ инквайр Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдэд тусгагдсан татварын хөнгөлөлт чөлөөлттэй холбоотой зохицуулалт нь үндсэн хууль заасан улсын хурлын онцгой бүрэн эрхэд халдсан эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүнгээ дамжин гайлын тариф, гайлын татварын тухай хууль энэ төсөлд дотоодын үйлдвэрлэлээс хангах боломжгүй импортоор оруулах барилгын материал тоног төхөөрөмжийг гайлын татвараас чөлөөлөхөөр тусгасныг тодорхой болгох Улсын хурлын гишүүн бэ төвшин үндэсний баялагын сангийн хөрөнгөний хуримтлалын гүйцийг нэмэгдүүлэх, эрүүл мэнд нийгмийн даатгалын сангийн тогтолцоог шинчлэх, Улсын хурлын гишүүн бэ инквайр Ж. Баярмаа нар улсын хурл татвар тогтоох, хөнгөлөх, чөлөөлөх онцгой бүрэн эрхээ хэрэгжүүлэх нь зүйтэй гэж саналууд гаргасан болно. Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл болон засгийн газрын үнэт цаас гаргах эрх олгох тухай, засгийн газар чиглэх тухай, тогтоолын хавсралтанд нэмэлт оруулах тухай, Монгол улсын их хурлын тогтоолын төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн бөгөөд аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлын тариф, гайлын татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлын тариф, гайлын татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон засгийн газрын үнэт цаас гаргах эрх олгох тухай, засгийн газар чиглэх тухай,
тогтоолын хавсралтанд нэмэлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслүүдийг хэлцэх хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье анхаарал хандуулсанд баярлалаа.